Нацагдорж, Дампинсэрм, Учиртай гурван толгой, Монгол үндэсний дуурь. Юндэн зүүн уулын өвөд харж Ноён сайхан нуруунд нь хүүтэйгээ зугаалмаар уулаа, хадтай өндөр уул нь хангай дэлгэн үзэсгэлэн, хажууд суусан хүү минь ганцхан миний баясгалан. Нансалмаа цээжээ хөндийж ийш тийшээ бяцхан харж байгаад баруун уулыг ширтэж. Цэцэрлэг сайхан ойд нь чамтайгаа цэнгэмээр уулаа, Модтой сайхан уул нь Монгол газрын чимгээ, Ерөөлтэй учирсан хүү минь ёстой миний амраг аа. Юндэн хааяа уул ус руу, хааяа Нансалмаа руу харж. Хоёр талын уул нь гоёмсог сайхан хосолжээ, саруул сайхан дэнж дээр нь цагаан гэрээ барих юмсан, Намрын шар наран нь над дээр чам дээр тусна, насан бага бид хоёр нийлж суухаа төхөөрье. Нансалмаа Юндэн ба уул усыг харж. Эргэн тойрон уул өвөд үзэсгэлэнтэй сайхан газар аа, өөрийн гэрээ бариач ээ, өрхний ч ноосрыг татъя, Ижил хоёр шувуу нь ээлдэг дугуй таньдаг юм, эртхэн нийлж суугаад ангир шувуу шиг явъя аа. Юндэн Нансалмаагийн гарыг барьж. Аав ээж чинь хэлэх үү дээ, ах дүү чинь юу гэх бол аян жиндоор явж авах юмаа төхөөрье. Нансалмаа баяртай царай гарган. Төрөс садан ч яах вэ дээ, дуртай дүр үгүй ч ялгал үгүй, чиглэсэн санаа чам дээр юм, тэртээ тэр үгээ дагана даа. Юндэн Нансалмаагийн зүг ширтэн. Эцэг эхдээ хэлье дээ, өмч хөрөнгөө авъя даа, хот газар очъё доо, хормын юмаа бэлтгээе дээ. Балган харж дахин буудахыг завдсанаа байж хэлнэ. Араатан гөрөөс босов уу, айл буун хүн юм уу даа? Эзгүй эхээр газар элэнцэг нь энд байдаг буй. Балган Нансалмааг ширтэн инээж ийн хэлнэ. Хүн явдаг үгүй газар хаанаас байгаа хүүхэн вэ? Гоо зэхлэн үзвэл хурмас тэнгэрийн дагна уу? Нансалмаа уйлах бөгөөд зүүн уулын хажууд Балганы гараас мултарч чадах үгүй байх бөгөөд. Хүний арьс нөмөрсөн хээрийг галзуу чоно чи хүзүү толгой өргөж байхад чи намайг боолчлох үгүй. Нансалмаа зүтгэн зайлсхийв гэвч Балган тавих үгүй зууралдан байх үес зүүн уулын дээвэр Хоролмаа гарч ирэх бөгөөд тэр хоёрыг хармагц сэмээр гитэн ойртоод Балган яаж байгаа юм буй хэмээн чанга дуугарах үе дор Балган сочин харж айсан мэт болон Нансалмааг орхиж уулын чанд руу орж нуугдана. Нансалмаа Хоролмаа руу нэг хараад доош харан дуу үгүй сууна. Хоролмаа Нансалмаагийн дэргэд хүрч ирээд ийн хэлнэ. Хар хүнийг гаргаж үгүй харих зандаа завхарч байна уу чи, амраг гэсэн адил би амны хонс үгүй дээ. Нансалмаа уурлан нударч аваад ийн хэлнэ. Залхай балганаа аваад зайлч хурдан өгөөч. Нансалмааг би мэдэхгүй, харин таныг энд ухаангүй өвдөж байхад нь би тэнхрүүлэн сэрүүлэв. Учир ч намайг сувилсанд ухаан санаа минь сэргэж байна. Уран сайхан аашийг чинь уяран байхад нь сүслэнэ. Таныг дагаад явах юмсан, танилцаж мэлдэж явах юмсан, эхнэрээ олоод очих юмсан эгч минь та харсан уу? Хоролмаа бяцхан царай уурч ийнхүү хэлнэ. Залхай этгээтэй нийлж залуу чамайг мэхлэнэ, огтолж авах гэсэн хүүхэн чинь Балгантай нөхцөөд очсон шүү. Яарал үгүйгээр хойд уулыг даван ормогц олон хүний дуу гаран инээлдэж баяр бололцсон байх бөгөөд найрын чимээ сонсдож нэгэн хэсэг болох үе дор Юндэн зүүн талаас гарч ирж Нансалмаагийн хойно явж байгаа мэт. Энэ үе тайзны гэрэл шөнийн байдал дор мөнөөх найрын дуу хөгжим намхран дан ганц зөөлөн хуурын дуу гарах үе дор Юндэн ийн хэлнэ. Хайрт залуу хоёр халуун сэтгэлдээ татагдаж хойно хойноос ойролцохыг харсан хүн уярна. Хос хоёр нүдэнд хоёр бие дээрээ нусаж, хоёр амраг зүрхэнд бие биедээ тэмүүлнэ.